Монгол наадам бол монголчуудын бахархал түүх, өөрсдийн бүтээсэн гайхамшигт соёл, ёс заншлын илэрхийлэл хэмээдэг. Уг баярын гол зүйл нь 93 наадам буюу морь уралдах, бүх барилдах, нумсум харуулах байдаг. Нумсум харуулах соёлыг монголчуудын нэгэн салшгүй том өв уламжлал, үндэсний бахархал хэмээдэг. Ер нь үндэс уламжлал гэдэг үг ямар утга илэрхийлдэг вэ? Тойл бичигт өгүүлж байгаагаар үндэс гэдэг үгийг гарал угсаа үндэс овг гэсэн байна. Харин уламжлал хэмээхийг эртнээс дагаж мөрдөх тогтсон зүйл гэжээ. Харин наадмын сур харваанд монголчуудын үндэс уламжлал хэрэг хадгалагдсан бэ. Өөр үгээр бол эртнээс бидэнд уламжлуулан өвлүүлсэн үндэсний зүйл мөн үү? Түүхийн хуудсыг зөвхөн үзвэл монголчууд 17-оос 18 дугаар зуунд Манж улсад ээлж дараалан нийлэгдэж, зарим нь ээлж дараалан дагаар орсон байна. Дагаар орсон гэдэг нь Манж улсын иргэн хариат болсон гэсэн үг. Хариат болсноор монгол эрчүүд Манжийн төрд цэргийн алба хашиж Манжийн өмнөөс дайнд оролцдог болов. Энэ үед дэлхийд дахинд галт зэвсэг эрчимтэй хэрэглэж эхэлж байсан ч Манжуудын цэргийн зэвсэглэлд нумсум харвах нь, морин дээрээс харвах нь чухал байлдааны нэг анги салбар хэвээр байсан. Тийм ч учраас Манжууд өөрсдөө эзэнт улсын иргэн хариат моринд гарамгай нумсум сайн эзэмссэн монголчуудыг байнгын бэлтгэл сургуультай байлгахыг ирмэлзэн эрчүүдийг ан авдуудаж мөн тэдний дунд тэмцээн зохиож харвж намнах моринд хэр сайн байгааг шалгадаг байв. Энэ үеийн цэргийн стандарт зэвсэглэлд Манж ном ордог байсан. Тэгэхээр монголчууд энэ үеэс Манж номыг хэрэглэх болов. Мөн төрийн хар хүний дөрөмт хувцас нь Манж дээл өмсөх 5 гизэг тавих ёс байлаа. Манжийн сүхэл үеэс монголчууд тэр дотор халахчууд нумсум харвааны соёлд төдийлөн анхаарал хандуулах байжээ. Энэ нь гадаад болон дотоод олон шалтгаантай. 1862 оны Даншиг наадмын нумсум харвааны талаар тухайн үед хаант Орос улсаас их хүрээнд сууж байсан консулын нарийн бичиг, орчуулагч Шишмаровын бичиж үлдээснээр халахчууд энэ үед 3 төрөл харваа намнаны бэлтгэл хийдэг байсан талаар дурдсан байна. Үүнд бөмбөг намнаа, сарампай харваа, мөн сур харваа буюу бөөрнхий сур чих онох харваа. Үүнээс хойш жил бүр халахад харваа намнаа хийх нь бууран доройтсон. Харин 1876 он буюу Бадаргуул төрийн 2 дугаар онд Манж амбан захирагчийн дэмжлэгтэй халах сур харвааны буюу одоогийн наадмын анхны сур харвааны дүрмийг Манжууд журамлаж өгөв. Энэ үед тогтоосон дүрм нь харвах газрын зайн 45 номын буюу 75-аас 80 м орчим газар бөгөөд анх бөөрнхий хэлбэр бүхий сур харвдаг байсан бол сүүлд нарийн зүссэн сураар сүлжиж хийсэн ботго хэлбэрийн 200 ширхэг байнуудыг хан хасаа гэсэн 2 янзаар үйлүүлэн өрөөд булцууд сумаар 2 тал ээлжлэн харуулж цэцэн мэрэгнээ солилцдог болжээ. Ингэхдээ хүн нэг бүрийн цуваа байдлаар эсвэл багийн гэсэн 2 хэлбэрээр зохиох журмыг баримтлан тодорхой тооны сум харуулж хамгийн олон онцтой нь төрүүлдэг дүрмтэй. Энэ нь Манжууд Монголын нумсум харуулын соёлыг дэмжсэн хэсэг, мөн нумсум харуулын соёлыг хязгаарласан хэсэг нь тодорхой биш юм. Энэ харваа нь зөвхөн халахад үүссэн бөгөөд тухайн үеийн өвөр Монголд энэ төрөл харваа байдаггүй. Энэ үеэс хойш нумсум харуулахыг сур харваа хэмээх болсон. Үүнээс урд бол газраас харуулахыг харваа, морин дээрээс харуулахыг навнаа хэмээдэг байжээ. Намнаа буюу морьт харваа, сарампай буюу дэлгсэн ширэн бай харуулах харваа нь Богд хаант улсын үеэс бүдгэрэн алга болсон хэмээн судлаачид үздэг. Тэгэхээр сур харваа Манжийн оролцоотой халахад үүссэн харвааны нэгэн хэлбэр болж байна. 1911 онд монголчууд Манжийн дарангууллаас салсан ч ард иргэд Манж соёлын нөлөөнд байсаар байлаа. Манжийн төрийн үед хэрэглэж байсан зарим зүйлс хэвээрээ байсан. Үүний нэг нь дээл хувцас, наадамд хэрэглэдэг нумсум Манжийн цэргийн стандартын дагуу хэвээр үлдэв. 1930-аад оны ихэнх үед социалист дэглэм Оросын дарангууллыг эсэргүүцсэн лам ард иргэдийн бослого гарч үүнд энгийн ард иргэд нумсум ил чадар зэвсгэлэн босжээ. Үүний дараа 1930-аад оны сүүлийн хагасаас ортодокс коммунистууд засгийн эрхийг авсан үеэс 1950-аад оны дунд үе хүртэл
Номсум харвааг хувьсгалт ёсны эсрэг үйл гэж үзсэн хориглон хязгаарлаж байсан. Хал харвааны ном нь 1950-аад оноос өмнө Манж хэв шинжийн давхтаа гिचэр урт зэрэг онцлогтой том урт ном байжээ. Мөн харав харга барил нь номын хөвчийг ихэвчлэн татан цээжин тушаа хүртэл тэлж сумаа номныхаа баруун талд эдхий хуруунд дээр тавьж харвдаг байсан фото зураг ардын хувьсгалын 30 жилийн ойн наадмын дүрс бичлэгт ирсэн байдаг. Энэ нь Манжийн цэргийн харав харгатай тун адил харагддаг. Энэ төрөл том ном урт сумаар харав харга нь өөрийн гэсэн онцлогтой юм. Хэдийгээр 1940 онд Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хорооны дэрэгдэх биеийн тамирын төв зөвлөлд сурын төвчийг байгуулсан ч нэг их дөрвтэй үйл ажиллагаа явуулаагүй бололтой. Харин соёлыг хөгжүүлэх 2-р 5 жилийн төлөвлөгөөнд Хятад улсаас тусламж хүсэж 500 ширхэг ном сумыг бүгд найрамдах Хятад ард улсад захиалж хэлгэж ном сум хийлгэх 2 хүнийг Хятад улсад явуул зургаснаар сур харвах хүмүүсийг харваанд сургахаар тусгасан наадмын сур харваа хөгжихийн эхлэл болсон байна. Ийхүү наадмын харваачдын тунд одоо болтол хэрэглэгддэг Мао Зэдүн ном гэгддэг 5 хошуутай Мань загвартай ном дахин халахад ирсэн төвхтэй. Мөн 1980-ад оны үеэс бүх харваачид зөвл толгойд улсын нөлөөгөөр сумаа номныхаа зүүн талд долоовор хуруун дээр тавьдаг бай тарваны арга барил бүрэн дэлгэрч газар тушаа тэлж харуулж эхэлсэн нь хожим үеийн дүрс бичлэг зурагт хадгалагдсан үлджээ. Харвах техник арга барилаа ийхүү өөрчилсөн бол өдгөө цагт мөн л дахин харавдаг байгаа өөрчилсөн. Өмсгөл эдлэгийн хувьд эртний агсарга, саадаг, хоромсог, малгай дээл хуцсны соёл нь мөн л мартагдсан. Сүүлд үүссэн хуцыг дөрөнд хуцаа болгосон байдаг. Монгол харвааны чухал хэрэгсэл болох эртний Монгол загвартай ном ба олон төрөл үзүүртэй зэвд сум, саадаг, давчид хор, агсарга, хоромцохны соёл уламжлалыг харваачд нь хэрэгэлдэггүй. Харвааны арга нь уламжилт биш. Намнаа харвааны соёлыг хамааруулдаггүй зэрэгээс үзэхэд наадмын сур харваа нь Монголын уламжлалт харваа намнааны соёлыг бүрэн тодорхойлж чадахгүй юм. Дээр дурдсан үндэсний мөн уламжлалт гэх үгийн утга агуулгад нийцдэггүй. Орчин үеийн наадмын харав харгын тухайд авч үзэхэд сумаа номныхаа зүүн талд долоовор хуруун дээрээ тавьж харвах болсон төдийгүй сумандаа мэдрүүлэг хийж таталтын хэмжээг заглан өгдөг. Мөн хараалахдаа ном барьж буй гар дээрээ балаар шагаалах, хараалах цэг зурсан байдаг. Хөвчөө тэлэн татахдаа эрхивжлэх ба сумаа номны зүүн талд долоовор хуруун дээрээ тавьсан тохиолдолд эрхивжлэх нь буруу техник болдог. Ингэж тавьсан тохиолдолд хөвчөө тэлэн татахад сум зүүн тийш шахагддаг учраас номнаас сум нь ундаг. Энэ асуудлыг шийдэхдээ сумны доороос хөвчөө дангаар нь эрхивжилж сумны онь тогтох зүйл хийж сумыг байрлуулан татдаг. 1990 оны үед зарим харваачид номон дээрээ сум унахаас сэргийлж хашлаг хүртэл хийж байсан удаатай. Ингээд сумаан татж өдийг нь зуугаад сумны мэдрүүлэг ном барьсан гарт ирж хатгахад сум бүрэн татагдсан гэж үздэг. Харин байлгахдаа гар дээр зурсан цэгээ байн дээр барина. Гэхдээ нэг нүдэрээ хардаг. Баруун харваач бол зүүн нүдээ аниж баруун нүдэрээ харна. Энэ харвах арга бол цэвэр орчин үеийн харвааны арга юм. Энэ харвааны аргаар морин дээрээс хизээч харвах боломжгүй. Мөн ингэж харвах болсон шалтгаан байгаа хэтэрхий жижиг болгосон. Мөн хүмүүс цол зэрэгт бэлтгэл баг хийж амархан хурж болох босго багтаа спортын төр болсонд байдаг. Энэ харвааны арга бол Монгол уламжлалт харвааны арга зарчим биш ба Монгол эртний түүхэн дайны харваа намнааны агуу түүхийг үгүйсгэж байгаа хэлбэр юм. Наадмын харвааны аргаар ягаад ч эртний зэрэг дайны харваа намнаа хийж болохгүй, боломжгүй юм. Энэ нь эргээд ном сумаар дайн байлдаан хийх санаа биш. Харин уламжлалт үндэсний гих аргыг илтэд үл тоож дураар өөрчилж байгаа явдал юм. Дөрвөн байнга өөрчлөгддөг. Мөн яг монголчуудын уламжлал гэхэд маш хэцүү төрөл бөгөөд уламжлал болон үндэсний гих шалгууртаа нийцэхгүй байгаа нь туйлын үнэн юм. Наадмын харваа нь гадна дотны үзэгчдийн сонирхолд ер нь нийцдэггүй. Хамгийн сонирхолгүй уйтгартай үзэгч багтай наадмын нэгэн төрөл болсон. Сонирхолгүй сүр сүлдгүй байгаа их шалтгаан бол наадмын сур харвааны үндэс язгуур нь Монгол биш учраас ба бусад Монгол харваа намнааны соёлыг хамааруулахгүй байгаа зэрэгээс харахад сур харваа Монгол харваа намнааны соёлыг бүрэн илэрхийлж чадахгүй юм.